хэрэгжүүлснээр олон айлын амьдралыг сайжруулах, ажилдаа орлоготой болгох, доктортой ажлын байр бий болгох ийм үндсэн суурийг бий болгож байгаа. Зөвхөн Булган аймаг дээр хэрэгжүүлж ирсэн хөтөлбөр ингээд засгийн газрын том өрийн хөтөлбөр болоод явчихлаа. Шинэ үедээ төслийн хүрээнд бид бас бодлогууд гаргасан, нэлээдгүй хөрөнгө оруулалтуудыг хийлээ. Аймгийн засаг даргын захирамжтай. Эннийхээ дагуу энэ бүс нутгийн 5 сумыг бид нэр эхний ээлжинд хангаж өгнө. Бүхний ашиг шимийг зайжруулах үүднээс бол манай аж ахуйгаас 2 дахь жилээ дараалаж одоо ингээд өсвөр бух шилэн сонголт хийж авч байгаа. Малын гол нь ер нь тоон биш чанар байх хэрэгтэй. Ялангуяа богомолын хэлтүүлэгч бол хаа сайгүй дутагдaltaй. Малын генетик нөөцийн тухай шинэ хуулийг хэрэгжүүлэхэд энэ одоо маш чухал арга хэмжээ болж байна. Бүх талын ашиг шим дээшлэн шүү дээ. Тэгвэл цэцэрлэгэн төслүүд хэрэгжүүлсэн. 3504 1000 м шугамтай. 20 өрхийг бас ажилтаа болгож байгаад нь бид нэр баяртай байгаа. Хөрөлс засгийн засгийн газар дээр санхүүжилтөнд дэмжигдэж 15 жил ногоо тарихдаа ерөөсөө энэ техникэл мөрөөдөд явсан. За тэгээ энэ төслийг л одоо сайхан улам үргэлжлүүлж хөгжүүлээрэ өөрөнгөө шивтэй. Шинэдөө Булган хөтөлбөрийг хэрэгжүүлж байхад анхандаа бүх юм одоо засаад тавьсан шагаа шиг сайн байгаагүй. Мэдээж олон янзын хүчин зүйл байсан, нөлөөлсөн сайн муу. За тэгээд ойлголцлын зөрүүтэй байдал, тухайн одоо сум орон нутгийн нөхцөл, иргэдийн хүлээж авж байгаа хандлага үнэхээр одоо төр засгийн бодлогоор, аймгийн бодлогоор бид бүхэн сумдуудаа цацрын талбайг нь байгуулж өглөө, усчлалтын системийг хийж өглөө, суулгацуудын авчир тариалуулж, ард иргэдтэй сургалт хийж, бүх сум хариуцсан одоо стратегийн дэрэгдэх орон тууны бус зөвлөлийн хөдөө аж ахуй мэргэжилтнүүдийг сум болгоно ингээд хуваарлж ажилуулсан. Одоо сум орон нутгад үүссэн нөхцөл байдал дээр одоо анализ шинжилгээгээ зөв хийж одоо бусад илүү сайн ажиллаж байгаа нөхдүүдээс туршлага сургамж авч тэдний үлгэр жишээг дагаж сум орон нутгад энэхүү хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхийн төлөө анхаарч ажиллаж байгаа. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийсэн ажлын маань үр дүн болоод үндсэндээ энэ юм хий бүтээ гэсэн хүмүүсийг сэдлийг сэрэж өгж байгаас итгэвчүүлж өгж байгаа энэ бол хамгийн том амжилт. Хамгийн том амжилт. Урд өмнө бол бас ингээд нэг төсөл хөтөлбөрүүдэд яриад явж байдаг янз янзын одоо сайхан зүйл яриад байдаг. Энэ нь бол тэгэл хаана хэрэгжиж байгааг нь мэддэхгүй байлаа шүү дээ. Тэгэхэд болгончуудын хувьд бол энэ яг амьдрал дээр нь одоо хүрээд ирсэн тэр тракторууд олгогдлоо, тэр одоо устгааны системүүд олгогдлоо, тэр газрууд нь одоо хувь хүн дээрээ яваад очиж байна. Тэр төсөл хөтөлбөр хэрэгжээд үр дүн бий болж байна. Том одоо бух одоо хүн харваас одоо тэр айхтар том мундаг бухнууд нь яваад очижлаа, үр төлн явуулчлаа. 800 мянган төгрөгөөр зарж байсан өхөр нь сая 200 төгрөг болоод өртгөн нэмэгчлээ. Энэ бол үндсэндээ бол хүмүүсийг итгэвчээд явуулдаг. Энэ чинь хамгийн том зүйл байд юм. Хамгийн том зүйл байд юм. Хүний хүсэл мөрөөдөл, ирмэлзэл, бизнес хий, юмтай болъё, одоо амьдралаа сайжруулъя, болдгийм бэ, бүтгийм бэ гэдэг зүйл бол энэ бол хамгийн том одоо хөтлөгч байд юм байна. Шинэ өдөө гэдэг энэ хөтөлбөрийнхээ хүрээнд одоо гол ойлголтыг бол өгсөн. Энэгээр магадгүй болгончууд маань бол анхдагч болж байгаа байхгүй да. Нөгөө нэг анхдагчдын үлгийн нутаг болгончууд маань эхнийхээ алхмыг бол хийгээд чадчихлаа байхгүй да. За шинэ үедээ төслийн хүрээнд бид бас нэлээдгүй хөрөнгө оруулалтуудыг хийлээ. Хамгийн гол нь бидний эхний арга хэмжээ бол нэг малаас авах ашиг шимийг сайжруулахын тулд хэлтүүлэгч малыг сайжруулах нь зүйтэй байна гэсэн ийм асуудлуудыг бид ярьсны судалгаа хийсний үндсэн дээрээс бид одоо хэлтүүлэгч малыг авах ийм арга хэмжээг зохион байгууллаа. Булган аймаг улсын хэмжээнд газар тариалгын үйлдвэрлэлээр 3-т ордог ийм аймаг. За бид энэ газар тариалгын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх энэ чиглэлээр бодлогууд гаргасан. За энэний хүрээнд түнс үсийнхээ ногооны тариалтыг нэмэгдүүлье. За жимсгийнхээ тариалтыг нэмэгдүүлье гэсэн ийм одоо чиглэлээр арга хэмжээг зохион байгууллаа. Булган аймгийн хэмжээнд 5 сумыг сэлэн үйлдвэрийг хөрвүүлжүүлэх бүс нутаг гэж тогтоочод байгаа. Булган аймгийн сэлэнг, Тэшиг, Хутаг, Хангал, Буут энэ 5 сумд сэлэн үйлдвэрийн хөр үндсэн сайжруулагч нь энэ зөвхөн сэлэн үйлдвэрийн хөрээр одоо хэлтүүлэгч ашиглана гэсэн ийм одоо аймгийн засаг даргын захирамжтай. Эннийхээ дагуу энэ бүс нутгийн 5 сумыг бид нэр эхний ээлжинд хангаж өгнө хэлтүүлэгчээр. Тэгээд энэ 5 сумаа хангасны дараачаар бол одоо Монголын хаана махны хөр үржүүлэх сонирхолтой үхрээ сайжруулны сэлэн үйлдвэрийн хүрээ сайжруулах гэсэн ийм аж ахуй нэгж байна уу? Тэр рүү одоо бид нэр үржилийн сайжруулах бэлтгэн нөлөөлөх тийм боломжууд бүрдээд ингээд байгаамаа.
Герфорд Казахын цагаан толгойроор нэг удаа цус ил бичиж гэсэн ийм хэдийн зорилготой. Энэ нэг удаа цус ил бичгтвэл одоо эднэр бол нэг 550 60 кг дундаж амьд инжинтэй үнэн. А манай сэлэнгүүлдрийн хөр бол нэг 410 кг дундаж амьд инжинтэй. Энэ хоёрын дундаас гарсан тугал бол үнэ бол нэг 480 90 кг болох тийм магадлалтай. Малчин хүний ажил бол ерөөсөө хагас бүтэн сая өдөр гэж байдгүй, шөнө өдөр гэж байдгүй, баярын өдөр гэж байхгүй. Малд бол бүх өдөр адилхан байдаг учраас одоо бид нар ингээд шөнө орой болсон ч гэсэн ингээд энэ мал дотор яваад одоо малаа ингээд үзээд үхрээ шалан сонгоод энэ дунд одоо мэтгэлцэн үүсгээд энэ сайн энэ муу байна болохгүй байна. Энэ ирээдүйдээ одоо сайн өсөр бох болох юм байна гэдгээд энэ манай аж ахуйн залуучууд энэ Булган аймгийн Нийслэлийн аж ахуйн газрын одоо хөгжлийн албаны залуучууд ирцгээж гисэн ингээд одоо ажиллаад байцгааж байна бид нар. За Булган аймгийнхан бол одоо шинэ хөтөлбөр зохион байгуулж одоо энэ сэлэнгүүрийн ашиг шимийг сайжруулах үүднээс бол одоо манай аж ахуйгаас 2 дахь жилээ дараалаж одоо ингээд мал өсөр бух шилэн сонголт хийж авч байгаа. Одоо байнга ингэж байх юм бол энэ үхрийн чанар бол үнэнхүү сайжирна. Мундаг болно. Гарсан тугуулны том торнон махтай мундаг сайхан том. Тэгээ боожлт нь айгүй хурдан. Нэг том шарыг одоо бүр яаж махлсан тэгэд өстэй 400 хил мах гарч ирсэн шүү дээ. Малын гол нь ер нь тоон биш чанар нь байх хэрэгтэй. Одоо зах зээлийн үе чинь. Тэ чанартай малтай байх юм бол одоо сайн. Урд нь бол бух дотор одоо янз бүрийн бухнууд тавиад л энэ тэрэгэл гарсан төлн тааруу дотроос наваад хадагч цус наваад бас таарууд хийж байсан. Одоо бол маш сайн болж. Батлагсан нормоор бол нэг хийлтүүлэгчд одоо хуцхан дээр бол нэг 50-аас 60 хонь оногдох хэвээр байтал. Тэгээ манай аймгийн дундаж бол 95-аас 100 гэдэг одоо 2 дахин хэтэрсэн. Батагдаад байгаа хийлтүүлэгчийг одоо нөхөд тавих юм бол бас манай аймгийн одоо ялангуяа хонин сүрэг юм сайжрах боломжтой юм а гэдэг саналаа танилцуулсан. Тэгээд тэрийг маань дэмжиж одоо 2018 оноос эхлээд энэ хөрөнгө оруулалтыг хийж эхэлсэн. Тэгээд жилд бол дунджаар нэг 300-аас 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бол хийгдээ явж байгаа. Бодлогоо зөв тодорхойлоод энэ ажлаа бас хүм болгонд одоо аймгийн удирдлагууд одоо холбогдох хүмүүс малчтаа ойлгуулад энэ ажлыг бас илүү үр дүнтэй хийн гэж бодож байгаа. Одоо энэ бол бидний ажил хийх урам зориг болж байгаа. Хэлтүүлэгч малын дутагдлыг нөхөн хангах, цаашдаа мал аж ахуйн үржлийн ажлыг одоо шинжлэх ухааны үндсэлтэйгээр хөтлөн явуулах ийм боломж нээгдэж байна. Ялангуяа малын генетик нөөцийн тухай шинэ хуулийг хэрэгжүүлэхэд энэ одоо маш чухал арга хэмжээ болж байна гэж ингэж бодож байна. Янз янзын хуудас энэ тэндээс авчихгүйгээр үржлийн нэгжээрээ дамжуулаад малчид маань энэ хэрэгцээ хэлтүүлэгч малынхаа хэрэгцээг үржлийн нэгжээсээ жилдээ авч ашиглаад буцааж эргэж өгöd ингээд явж явах юм бол одоо үржлийн бүртгэл тооцоо малын чанар нэг стандартанд хүрэх энэ боломж нь бол одоо бүрэн бий болж байна гэж ингэж ойлгож байна. ...130, 140-од га талбайг хашаажуулаад үүнийхээ бас нэлээдгүй хувьд нь одоо чацарганаас суулгаад 3504-ийн 1000 м шугамтай 380-ийн тог буулгасан. 4-5 минутанд 1 тонн ус шахах өтөн чадалтай. Нийт нэг 7 худагтай. За 40 га усалтын системтэй. За одоогийн байдлаар нэг 67 мянгаад
суулгацыг иргэдийгээ уриалал иргэдтэй хэлж ойлгуулаад тариад эхэлсэн. Энэ талбай дээр чи ингээд мянгаараа хүмүүс цугларч ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн бүлгүүд тэр чигээрээ ирсэн. За сумын төв дээр баг хүн байхгүй байгаа. Одоо бүх өрхүүдээс хүмүүс ирсэн. Иргэдийн бодит орлогыг зүгээр тооцоолоод би та бүхэн зүгээр л нэг жишээ хэлье. 1000 мод тарьлаа. 1000 модоос хамгийн багадаа 3 кг 5 кг жимс авъя. Увсынхан бол одоо өнгөрсөн жил суулгаж авчирсан тэр компанийн бол 1 модноос 50 кг жимс авъя гэж. За тэрийг болиё. Бид нар эхний ээлжинд 1 модноос 5 кг жимс авахд 1000 модноос хэд авах юм? 5 тонн жимс. 5 тонн жимсийг хамгийн багаар бодолтой. Одоо өнөөдөр Улаанбаатар 6000 төгрөг байгаа. Бид нар 4000-аар бодъё. Нэг намар бол 20 сая төгрөг олох ийм зүгээр бодит орлогын юм бол жишээ бол байж байгаа. Түүхэд хэцүү байдаг гэд хүн туршлага айгүй хэлжсэн байхгүй юу. За түүх болтол чаач байсан юм дэ эн чин дөнгөжл ургуулж байгаа юм чи эн чин ургах юм уу эн чин ургасан хойноо тэр түүх бол юу ч биш гэжсэн чи харин эний чи яаж түүх бас арга туршлагын судалмаар байгаад байгаа. Тэгээ судалсан л да заримд нь судалсан тэгэл тэр шуутаага тэмцэн их юм болно эн чин болоогүй 120 өрхийг бас ажилтаа болгож байгаад нь бид нэр баяртай байгаа. Биднийг анх эхэлж явах үеийг бодвол одоо бас бүх юм нь сайхан одоо боломжтой болсон учраас би ч гэсэн одоо бас энэ шинэ хөтөлбөрт бас хамрагдаж одоо өөрийн бас хүслээр орсон байгаа. Ингээд тойрон энэ төр чинь бүгдээрээ энэ жил 87% бараг 90% одоо сайн ургацсан. Айгүй сайн ажилласан. Болоогүй хүн ер нь тэгээ хүн хөлтлээ янз бүр юм сурах юм шиг байна. Дахиад ийм сургалт мургалтанд байвал сураад бусдаа хэлж өгнө гэж бодож байна. Газар тариалгын салбарт хэрэгжиж байгаа ажлууд гэвэл одоо нэгдүгээр цэцэрлэгэн төсөл хэрэгжүүлсэн. За энэ цэцэрлэгэн төслийг хэрэгжүүлэх гээд бас олон нийтэд хамарсан арга хэмжээ болгоод 16 сумдаа газар олгож эхэлсэн. За 10 газар жимсэл тариалсан байгаа. За нийтдээ бол 17 онд 220 га талбай хашиж 22 худаг гаргасан. За бүх талбайгаа бол хашиж хамгаалсан байгаа. За услааны их усруудыг бол бас шийдэх зорилгоор бол усалтын систем 10 гагийн усалтын системийг бол нийтдээ 15-ыг буюу 150 га газар услахаар юм тоног төхөөрөмжүүдийг нийлүүлж одоо суйрлуулсан байгаа. Төмс сүнсний огооныхоо тариалтыг нэмэгдүүлэхээр бас хөрөнгө оруулалтууд шинэ хөтөлбөрийн өрөөндүүд хэрэгжиж байгаа. За энэ маань энэ жилээс бол эхэлж хэрэгжиж байгаа. 6 сумд дундын техник 50 морины хүчтэй ээж бүрэн одоо хүнсний ногоог тарихаас эхлээд хураах хүртэл бол технологийн дагуу одоо тэр үйлдэлийг хийж байгаа юм ээж бүрэн техник бол нийлүүлэгдэж байгаа. За мөн өрхийн тариаланд хамгаалагдсан хөрсний тариалтыг нэмэгдүүлэх зорилгоор 101 хүлэмжийг 16 сумдаа бас олгоод байгаа. Тэгээ эх хаваараас бол тариалтууд хийж эхэлнэ. Энэ жил манайх талбайгаа хийж нэмээд 2.8 га болгож 26 тонн ногоо ургаж авсан. Эндээс айгүй хэцүү байсан нь болохоор бид нар ерөөсөө гараараа дандаа хийдэг техник байхгүй. 15 жил ногоо тарихдаа ерөөсөө энэ техник л мөрөөдөд явсан. Манай суман дээр очиод санал асуулга аваад ирж явах тийм техникийг бичиж өгчээсэн. Тэгэхэд ерөөсөө жил хүрэхгүй хугацаанд хийж гин. Одоо малчинд тариаланчид ерөөсөө өрхийн аж ахуй буюу одоо бүлийн аж ахуйг айгүй их дэмжих юм хүний аж амьдрал айгүй их дээшлэхэр юм явуулж байна л да. Энд бол үнэхээр их баяртай байна. Шинэ хөдөө гэдэг маань өөрөө үндсэндээ жидүү юм байхгүй. Тэнд малчтын хүрээнд хийж байгаа ажлууд эн чинь өөрөө жижиг дунд үйлдвэрлэл. Энэ нь харин цаашаага ингээд хэр өргөжөө цаашаага том үйлдвэрлэлөө орох уу нөгөө кластержаад явах уу гэдэг асуудал шүү дээ. Тэгэхээр үндсэндээ шинэ жижиг дунд шинэ хөдөө гэдэг маань бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх асуудал байна. Одоо алтан уягийн засгийн газраас ахуулаад би энэ жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас сүүний үйлдвэрийн зээл төсөл хөөцөлдөж одоо 3 засгийн газар дамжиж бараг 4 дахь засгийн газар дээр энэ хөрөлсөхийн засгийн газар дээр энэ санхүүжилтөнд дэмжигдэж за өнгөрсөн жилээс бол бид нар үйлдвэрийн байр савны ажил усралтын ажилд бол орсон. За манай үйлдвэр бол хоногт нэг 20 тонн сүү боловсруулах хүчин чадалтай ийм үйлдвэр байгаа. За нэг ээлжиндээ бол нэг 7 хүн, за нэг 3 ээлжээр ажиллана гэж бодвол нэг 20-21 хүний энэ
ажлын байрыг бол энэ одоо үйлдвэр бол хангаж ажиллана гэсэн тооцоотой байгаа. Одоо булганд 1961 онд энэ сүүний хүнсний үйлдвэрт сүүний энэ чиглэлийн тасаг байгуулагч ажилд орж исэн билээ. За тэрнээс хойш бол одоо энд зах зээлийн шилжилтийн үед сүүний одоо үйлдвэр ажиллаагүй. Олон жил одоо энэ сүүн бүтээгдэхүүний зах зээл бол хаалттай байсан. За энийг бол одоо энэ Булган аймагт одоо шинчилж одоо ингээ орчин үеийн тоног төхөөрөмжтэй ийм үйлдвэр бол одоо ашиглалтанд оруулаад ингээд одоо бэлэн болгоод байна. Булган аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрт орсон энэ сүүн бүтээгдэхүүнийг дэмжих, за малчтын орлогыг бол одоо нэмэгдүүлэх, за малчтын одоо үйлдвэрлэж байгаа сүүг авч орон нутгтаа бол үйлдвэр байгуулах ийм бол зорилго зорилт бол манай Булган аймаг бол тавиад ажиллаж байгаа. За энэ хүрээнд бол шинэ хөдөө төслөөс 7 суманд бол сүү хүлээж авах хөргөлтөө танк бол тавигдана. Тэгэхээр бол бид нар тэр цэгүүдээс нь бол сүүг нь очиж аваад за эндээ бол бүтээгдэхүүн боловсруулад ингээд одоо булганы брэнд бүтээгдэхүүнийг хийн гэсэн ийм зорилготой байгаа. Шинэ хөдөө төслийнхаа хэмжээд сум орон нутгийн байраар хангах хилцэлтэйгээр ажил хийсэнтэй тэгээд сумын засаг даргаас бас их дэмжлэгтэйгээр бас энэ ажил явуулж байгаа. Одоо үнгүүгээд хүмүүс ярьж байгаа нэхий шилж одоо өнөөдөр 2-3 мянган төгрөгөөр үхрийн ширхтэл одоо хамгийн дээд нь 8 мянган төгрөг гэж байгаа. Хамгийн том нь. Тэр ширийг аваад би энд боловсруулад сур болгоход би тэр 300 мянган төгрөг болгох тийм. Надад бол бүхэл бүтэн боломж байгаа байхгүй. Тэрийг л одоо хүмүүст яг ийм болгодог юм гэдгийг л үзүүлэх тийм гол зорилго байгаа байхгүй. Би 50 мянган төгрөгөөр урд хойд суудлын ийм нэхийн тийм машины суудлын бүрээс хийчих тийм бодол байгаа. Одоо би өөрийнхөө машинд хийцэл яваа л да. Хүмүүст би үзүүлээд тэгээ би 50 мянган төгрөгөөр хийж гэн. Та нар нэхийг авдирх юм бол би 25 мянган төгрөгөөр хийж гэн. Гэсэн тийм одоо тэгэхээр чи энийг энэ сансрын бүх машинд хийгээд өгчвөл тэгэл 5 жилийн төлөвлөгөө чи тэгэл урьдчилал биелчих тийм бодол байгаа шүү дээ надад. Өнгөрсөн хугацаанд нэг 4.2 тэрбум төгрөг энэ шинэ дөөгөөрөө зарлаа шүү дээ. Энэ 4.2 тэрбум төгрөгийн хүрээнд хийж байгаа шинэ дөгийн хөтөлбөрийн хүрээнд одоо бидний зүгээр энгийн тооцоогоор харахад бол 3000 гаруй өрхөд энэ маань хүрчээд байгаа. Сүүний танкуудыг 7 суман дээр байрлуулдаа сум болгонд одоо нэхий боловсруулах үйлдвэр өгж байна. Тийм үү? За тэгээд чацарганы хүрээнд бол сум болгоно наазах нь 10 гаатай одоо чацарна хөгжүүлэх тариалтыг бол хийлээ. Ингээд ихээр яг тэр тоног төхөөрөмжүүдийг авж байгаа өрхүүд тэр тоног төхөөрөмжийг ашиглаад жишээ нь сүүний үйлдвэр цэг гэж байгаа бол тийшээгээ сүүгөө өгөх малчт оролцоо. Дээрээс нь тэр арьс ширний үйлдвэр гэдэг байгаа бол тэр арьсыг чинь малч даасаал авна тийм үү. Тэгэхээр тэрэнд оролцож байгаа малчтын тоо, тэрэнд орж байгаа өрх. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнээ зарлах зах зээл чинь хамгийн чухал байхгүй. Зах зээл нь хэдийн хэмжээний өргөн байж аж бид нар энд үйлдвэрлэл чинь өөрөө тэр хэмжээгээр явагдана шүү дээ. Малчид өөрсдийнхөө цагаан эдэгээ нөгөө айргаа аваачаа зарчдаг ийм боломжтой байх хэрэгтэй. Жишээ нь төлөвийн даван дээр бид нар талбайгийн сайхан зохицуулж өгөө сайхан павильон хийгээд өгчий гэж байгаа. Тэгээд энд нутгийн иргэд өөрсдөө хурж ирэл айргаа зарчдаг. Ногоо цагаагаа жимс одоо юу гэдэг юм бүхэл орлого орох болцоог ингээд сайхан олгосон зогсдог тийм зогсоод барьчиж байгаа. Энэ жил бол бариад эхэлсэн. За өшөө аймгийн төв дээр бол дахиад нэг тийм павильон худалдааны цэг гэх юм уу да барьж байгаа. Зөвхөн Булган аймаг дээр хэрэгжүүлж ирсэн хөтөлбөр ингээд засгийн газрын том мөрийн хөтөлбөр болоод явчлаа. Энд хөдөө аж ахуйн яамны бодлого орж иж байна. За тэгээд мэдээж санхүүжилтаараа сангийн яамны бодлого орж ирнэ. Тэгээд нийгмийн хамгаалал одоо юу гэдэг энэ одоо бүхэл хэмжээний жижиг дунд үйлдвэрлэл амжиргааг сайжруулах одоо орлогыг дээшлүүлэх бүх бодлого маань улсын хэмжээний бодлого болоод ингээд явж байна. Одоо хөтөлбөр хэрэгжүүлснээр олон айлын амьдралыг сайжруулах, ажилтаа орлоготой болгох, доктортой ажлын байр бий болгох ийм үндсэн суурийг бий болгож байгаа. Зөвхөн Булган аймаг дээр хэрэгжүүлж ирсэн хөтөлбөр ингээд засгийн газрын том мөрийн хөтөлбөр болоод явчлаа. Шинэ үдэ төслийн хүрээнд бид бас бодлогууд гаргасан. Нилээдгүй хөрөнгө оруулалтуудыг хийлээ. Аймгийн засаг даргын захирамжтай. Эннийхээ дагуу энэ бүс нутгийн 5 сумыг бид нэр эхний ээлжинд хангаж өгнө. Сэлэнгуурын ашиг шимийг зайжруулах үүднээс бол манай аж ахуйгаас 2 дахь жилээ дараалаж одоо ингээд өсвөр бух шилэн сонголт хийж авч байгаа. Малын гол нь ер нь тоо биш чанар нь байх хэрэгтэй. Ялангуяа богомолын хэлтүүлэгч бол хаан сайгүй дутагдaltaй. Малын генетик нөөцийн тухай шинэ хуулийг хэрэгжүүлэхэд энэ бол маш чухал арга хэмжээ болж байна. Бүх талын ашиг шимэн дээшлэн шүү дээ.
нэгдүгээр цэцэрлэгэн төслүүд хэрэгжүүлсэн. 3504-ийн 1000 м шугамтай 120 өрхийг бас ажилтаа болгож байгаад нь бид нэр баяртай байгаа. Хөрөл зохион засгийн газар дээр энэ санхүүжилтөнд дэмжигдэж 15 жил нөгөө тарихтаа ерөөсөө энэ техникэл мөрөөдөд явсан. За тэгээ энэ төслийг л одоо сайхан улам үргэлжлүүлж хөгжүүлээрэ. Өөр өнгөө шивтэй